Сайн найз зэн тухай, сайн найз гэдэг нь миний бодлоор найзынхаа сайн найзынхаа хажууд байхад гэр бүлтэйгээ хамт байгаа юм шиг мэдрэмж төрүүлдэг. Бас дээрэс нь буруу юм хийсэн үед нь нэг нэгэндээ тусалж, тэрийг болохгүй, энийг хийвэл болохгүй гэдгийг нь зааж хэлж өгдөг. Бас дээрэс нь ингээд найзуудтайгаа ингээд муудалцсангууд ингээд амар сэтгэл амар муухай болоод, ингээ өвдөөд байгаа юм шиг, гомдоод байгаа юм шиг мэдрэмж төрөөд, тэгээд ингээ буцаад найзалчингуут ингээд амар жаргалтай, сайхан болдог. Тэгээ найзтайгаа, миний хувьд бол найзтайгаа бүжиглэх гоё, бас дээрэс нь хамт дуулах гоё, хамт хов ярих гоё, хамтдаа ярилцаж, зөвлөлцөж, найзалж эвлэрэх миний хувьд гоё.